Тэнгүү яаж өгсөн? Мэдгүй манай цагдаагийн дарга нар яаж өгсөн тодорхойлсай. Орч болохгүй. Тэгээд энэ цагдаагийн дарга нар чи уурсан. Яг цан байдгүй. Чи миний боо маш өсөхгүй. Цагдаа хамаагүй боо гэж боллоо. Чиний цагцаас айхгүй юм уу? Юунаас нь айхад ий? Хэрвээ цогцсон хүмүүс олоогүй удаандаа шурайнд болгох байсан баг. Удаандаа шурайнаас нь өв сургана. Ургасан өвсийн хонь идэн. Хонийн хүмүүс идэн. Тэр буцаад хүмүүс төрөж. Ah!